За өнөөдөр 2 сарын 20. За хичээл 2 дугаар улирлын хичээл эхлээд 4-7 хоног дээр явж байна. За тэгээд манай аяллаа 4-р курсныханд мэрэгжлийн хичээл ордог. Тусгай сонирхлын аялал жуулчлалт хичээл байгаа. За тэгээд тэр хичээлийн хүрээнд энэ семестр ер нь бол 6 аялал төлөвлөгдсөн. За тэгээд 6 аяллыг 4-р курсынхан маань 2-2-ороо хуваагдж авч үзээд тухайн аяллыг зохион байгуулж байгаа. За тэгээд өнөөдөр хамгийн анхны аялал нь за ерөнхийдөө тусгай сонирхол экстрем төрлийн аялал буюу ханаа хадан авиралтын ийм практик туршлага, практик хичээл орох гээд явж байна. За оюутнууд маань хувцас эхлэж хувцас олчоод хэлхий худрага хүмүүсүүд бэлтэж байна. За тэгээд за энэ хануудаар авирна да. Базар доош нэг харагдчих. Бацраа ой. Бид дараараа олссон байна одоо. Алттай барьж байгаа юм да. За одоо нөгөө гараараа дахиад байна. Зүгээр бариад. Хоёр гараараа За энэ автомат татвархтай болохоор жоохон хэцүү байдаг. Доошоо ялангуяа буух хэсэгтэй болохоор. Өөрөө гинт гэж байгаа гинт зогссон юм шүү. Тэр чи амар. За энэ энэ манай энэ манай залуу зогсчлоо. Зүгээр зүгээр. Зүгээр зүгээр. Зүгээрээ зоригтой базраа. Зүгээр зүгээр. Гүнзгий амьсгаа нүдэн. A little longer than a few minutes later. Сайндаа чи 7 хоног тэмдэг твтэн штэ буугаач. За зүгээр зүгээр зүгээр. За доор нь тосч гин. Зүгээр зүгээр зоригтой. Сэтгэл ямар байна? За. Гар өгөх. Цаваа. Ой. Нөгөөх нь болохоор Аа, цаваа. Цаваа. Ямар байна? амар юм. Юу нээр вэ? Миний жижигхэн болохоор жижигхэн биетэй болохоор энэ дэр чи хооронд би зайн хоол шүү дээ. За. Сая сая на отхоо өсөрч буусан. Ямар вэ? Ерөнхийдөө бол амар гоё ялаа. Айгу нэг тийм Нөгөө бууж чадахгүйсэн залуу тэнд аа ядаа бүр суугаас за. За дахиж гарах уу? Гарах уу? Одоо айж гэнэ үү? Айх уу? Одоо гайгүй. Одоо гайгүй. За. Түрүү яга буухтай жоох удав. Амар эвгүй байсан. Юу нэвгүй. Өндрөөс жоо айдаг. Өндрөөс айдаг. Өмнө яг тэр тэгж өндрөөс тэгж яг сул тавьж өсөрч мөсөрч байгаа болохоор тийм мэдрэмжийг авч байгаа болохоор За анх тэгтээ анхны мэдрэмжийг авлаа ямар байна? гоё юм. Гоё байна. За. Одоо жигнэсээ манай багш гарах гэж байна. Багшийн мөч бол зүгээр. Чигээрээ агшаа. Баруун талын. Манайха багшийг бууж ирэнгүүт нь бүгд алга ташаар. Тэгээд цочоо өдөр. Харин тийм багш юм уу? Багш айчих шиг боллоо. Үу. Яг аал бууж ирж байгаа юм шиг харагдчих шин. За оюутнууд маань эхлээд ер нь бол хамгийн амархан хэсгээр нь авирч үзлээ. За одоо энэ жоохон дунд хэсгээр нь жоохон авирахаар болж байна. За бас нэлээ хажуу тийшээ дали. Бас нэлээ огцом газар байна. Чигванда мандаа тайлж гараа. Чигва. Мандаа тайлж гараа. Энэ хэсэг дээр зөвхөн өнгөөр нь гарах юм байна. Зөвхөн хар. За одоо. Барихгүй. Одоо нэг 100 гараараа барьж. Ее, зүхээ. Ее, зүхээ. Аа яг тэрийг барьж болохоор. Хоёр гараараа. Хоёр гараараа барьж. За одоо тэр Хоёр гараад бариад баруун үлээ дээшээ тат. баруун үлээ дээшээ тавихгүй бол. Ее. Ее. Аа. Гар гар Хөлөө чигээрээ шөвш. Гараа тэгш юм байна. Битээ тэгш. Аа тийм. Зөөж зөөж байгаа гэсэн үг шүү. Өсөж байгаа юм шиг. Яг шиг гэсэн үг шүү. Энэ яг заавал хараад явах юм даа. Одоо надад хөлөөс өгч. Дээш явахаас өмнө. А багш гарчлаа шүү дээ гоё. За. Одоо тийш өсөрөх юм ааш. Үгүй өсөхгүй өсөхгүй. Доотлихоогоо гişиг өгшөө. Баруун түүсэн тэн дээр нэг байна. Баруун хөлөө бүгдийг ханддаг байна. Аа за за одоо тийчнээс баруун гараараа байна. Аа ухаас. Аваа шүү дээ. За. За одоо багш багшаа. Гараа гараа тэгш юм байна. Тэгээ наваа сонсч. Гараа тэгш юм байна. Баруун хөл тавьсан байгаа дээрээ зүүн хөлөө сольж. Тэгэхээр чин баланс чинь тэгшэр чинь. Баруун хөл тавьсан байгаа дээрээ зүүн хөлөө за. Харин амар хэцүү. Ингээд байна. Сүлд зүүн хөл дээр тулсан чинь зүүн хөл бүр байхгүй чинь. 101 рүүшлэгч. За хэр байв багш? Бас эвгүй юм байна. Дали болохоор Микко зүгээр ээ. Дали болохоор бас хажуу чи яачихар. Бас энэ харууд нь яг тэр шараасаа бас жоохон. Ингээд далираад бол ингээд далираад болохоор чи угаасаа биеийн баланс чинь 70 30 таад ингээд баруун тал руугаа хазах чинь заяа. Тэгэхээр хөлөө сольж байгаа. За ер нь хоёр хан дээр нь авирлаа. Эхнийх дээр нь бол дээш ямар ч хэсэг гарсан. Хоёр дахь дээр нэг замынхаа 3-ны 2-ыг нэг туулаад дээшээ гарч чадсан тий. Бас эвгүй гар хөл бол эцэст юм байна. За одоо та хараалаа. За яг энэ хэсэг дээр нэлээ эвгүй болт юм байна. За буу гээгүй. За одоо наанасаа барьж. Юу ч гэсэн бас дээшээ барьж байгаа шүү. За. А зөвхөн хараа юм. Хөлөө сольж таа баруун хөл дээр зүүн хөл баруун хөл шиг. Тэгээд энэ чинь бас хараа бай. На шар дээр чи хар байна шүү дээ. За одоо босоод өнгөний харалтаа зүүн хөлөөр тавь. Энэ явш яасан бэ? Ийшгүй юм шүү дээ. Та гоё залуу шүү. Намайг ядарсан гээд байгаа. Ажиллаа хийж байгаа. Багш үрээд ямар урд ийцээ. Одоо удахгүй бүтэн бичлэг нь энэ дээр бүтээлээр Вау. Ингээ барьсан л барьсан барьсан шүү дээ. Аа. Барьсан бол хөлөөрөө гэсэн. Өөрөө ч одоо хин гэдэм бэ? Багш. За за багш юм да. Энд бол мөнхөө гэж байна. Сая энэ улаанаар дэшээ гарлаа. Тэр том хүртэл яваад бууж ирлээ. Ер нь Дээр уралдах чинь. за энд хоёр хүүхэд уралдах чинь. За үзье. Саяны улаанаар бас жоохон хүн дээр барьсан чи. Бас нэлээ. Аа. Гар эцэт юм байна. Одоо ингээд хурууг атгах чадахгүй. Бас нэлээ. Бас жоохон буруу техникээр бас гарч шиг боллоо сая. За тэгээд оюутнууд маань ингээд аа дээшээ гарах нь гараад за одоо ингээд энд нэг эрэгтэй эмэгтэй оюутан маань хоёлаа оролдох гэж байна. Нэг нь ангийн дарга. Аа Олон улсын Улаанбаатар их сургуулийн волейболын шилдэг тоглогч. Тэ. Цэдэн соднонтой оруулах гэж байна. Э. Тэр цаатлын үнд нь бол гуншин байхгүй. Тэр энэ ангийн даргад нь бол гуншин ихтэй. Дараа явж байгаа шүү. Газарт бууж ирээд 29 29. Э, Чи 43. Ангийн даргатай ялгцсан хүний сэтгэл ямар вэ? Сайхан байна. Таргасны гай гай гарлаа байлаа. Хоёр нугалчлаа шүү дээ. Яа. За, одоо дээш хажууд нь зогс. За, сэтгэл ямар байна? Цаашаа бай. Над ямар сэтгэл аа.